Эрхэм үзэгчдэд амар амгалан айлтгая. Энэ удаа бүгдээрээ өглөөний цайнд идэхэд тохиромжтой дүб үний хураг хийж сурцгаая. За, дүбүгээ эхлээд сайтар нухаж жижиглэнэ. Халбаар юм уу эсвэл гараараа байж болно. Манай Монголын үлдвэрийн сайн дүбүү гэж дүбүү байдаг. За, тэдний дүбүү бол их сайхан дайчгүй дүбүү мөнгөний хоолыг хийгээд маш тохиромжтой. Харин тэр хитрхий зөөлөн юм уу тийм торгон силкэн дүбүү гэдэг чинь тий, тэр болоорой тохиромжгүй юм байна шүү. Ингээд тосоо халаая. За, дээрэс нь хар перц, халуун ногоо буюу одоо кимчиний перц гэдэг чинь тий, хатаасан халуун шинжүүний нутаг. За, тэгээд цагаан га хийгээд ингээд тосоо амтлаад жоохон хуурж өгнө. Би өнгө цагаангаг яг тэр ургамлаар нь хэрэглэх илүү дуртай байдаг. Жижиглч хэрчээд юм уу? Эсвэл нөгөө миксертэд нухаш олгоод тий, тэгээд жаахнаар жаахан хэмжээгээр одоо хоолндоо хийж хэрэглэх илүү дуртай. Гэтэл энэ удаа нунтаг хэлбэрээр нь хэрэглэчихье аа, аль аль нь болноо. Хүсвэл сонгон сармаас хийх боломжтой шүү. Би хувьдаа сонгон сармаас хэрэглэх дурггүй болохоор хийгээг байгаа. Ингээд амтлсан тосон дээрээ брокколиний хашиг хий. Гэтэл үүнийг заавал хийхгүй байж болно. Брокколиний хашиг хаяхгүй байх үднээс одоо үнд ашиглаж. Брокколиний ишэнд нь муу ялгаагүй адилхан кал, кальц, уурга зэрэг агуулдаг учраас хайлгүйгээр хоолндоо хийж хэрэглэж аваарай. За, брокколиний зутан шүл хийж болно. За, өөр бусад төрлийн хоолыг бас хийж хэрэглэх боломжтой. Брокколиний иш маань жахан хатуу байдаг учраас за 2-3 минут орчим хуураад энэ хоорондоо дүб үрүүгээ турмерикэ хийж сайхан шаргал өнгөтэй болтол нь хольж утгая. За, бүгдийг нь сайхан шаргалттал чигт хольж өгөөрэй. Илүү гоё хамттай болгож өгч болно. За, ингээд хайрлын тав руугаа хийгээд нэг 2 минут орчим хуурчээ. За, ингээд дээрээс нь чавхтаж жижигэлсэн ловонгаа хийлээ. Ингээд 1 минут орчим хуурхад хангалттай. Энд хэрэглэгдэж байгаа бүх одоо ногоонууд бол бид нэр түүхий хэрн нэгдэх боломжтой юм ногоонууд байгаа. Тийм болохоор заавал тийм удаан хугацаагаар хуурж шарах шаардлагагүй. Энэ явцтай давснасаа жаахан хийж өгье. За, Монголынхоо жамд давснаас хэрэглээрээ. Нутгалсан явдчсан тэр цагаан давсыг бол би ерөөхдөө ногоогоо угаахтал ашиглах юм дөө. Одоо буцаага хийгээд, за, тэгээд дараас нь амтд шинжүү, помидоро хийгээд, за, хөхтөрэний гуралтай дороожгүй тэм талах байвал илүү зүгээр шүү. Надад тэм талах олдог учраас цагаан талах хэрэгэлж. За, тэгээд өнгө алгалсан амттай сайхан энэ холоо одоо бүхэл хайр талархлаа шингээгээд идэрээ. Бичлэгийг маань хүлээн авч үзсэн та бүхэндээ баярлалаа. За, лайк дараж subscribe хийж одоо бидэнд урам хайрлан дэмжээрэй гэж хүсье.